Ер нь сүүлийн үед бас нэг жоо ууртай болоод байгаа шүү. Тэгээ одоо завсраас нь одоо бүхэл бүтэн 268 одоо мянган тонн нүүрс авчихсан шүү дээ. Тийм үү? Их хурлын гишүүнийг би одоо ярих гэж бодож байна. Энэ асуудлыг шалгах хэрэгтэй. Бүлээд сайтай. Ямар булгаач нь авч байгаа улсын юм чи. Цагдаагийн байгууллага, канунын байгууллага, хууль эрхтэй байгууллага бас аудит газраас гаргаж бүх ажлыг гаргаад та энэ асуудлыг шалгах хэрэгтэй. Улсын өмчөөр тулгаа хийж байгаа хүмүүс тэр явах ёстой газар явах хэрэгтэй шүү. Явуулж байгаа шүү хүмүүс. Таашдаач явуулна шүү. Энэ чи ажиллаж байгаа хүмүүс тийм зүйлийг анхааруул. Энэ улсын өмчөөрнөөс, энэ улсын өндөрлөөс, энэ ард түмний бидний үр хүүхдүүдийн идэж явах ёстой энэ одоо уул уурхайн салбарын өндөрлөөс улгаа хийж байгаа хүмүүс явах ёстой газар явцгаан шүү. Одоо олон жил толгойч хийсэн шүү. Хангалттай. Ард түмэн чадж байгаа байхгүй. Тийм учраас энэ холбогдох газрыг шалгалтыг оруулнаа. Бүлээд байна. Та одоо сангийн сайд эдийн хариуцсан ажил.